Өнөөдрийн авч болох зүйлсээ хойшлуулан байж, нийгмийн даатгалын шимтгэл төлөх нь чухал эсэхэд та эргэлзэж байж болох юм. Харин өвдсөн хүний өндөр настай өвөө эмээгийн хөдөлмөрийн чадваргүй болсон иргэний энэ талаарх байр суурь эрс өөр байдаг юм. Тэгвэл өнөөдрийн төлсөн багахан мөнгө тань ирээдүйд таныг нийгмийн эрсдлээс хамгаалах шүхэр болно гэдэгт итгэж болно. Эрдэнэт хүний биеийг олж эхийн хөвлөд бүрлдэж эхлэмэгцэл та нийгмийн даатгалын үр шимийг хүртэж эхэлдгээ мэдхүү. Жирэмсэн амарчсны тэтгэмжээр ээж тань нэмэлт амин дэм авч үлгэж ивхийг тань зэгдэг. Энэ хорвоод ирэхэд тань эрүүл мэндийн даатгалаас төрх хэмнэлгийн төлбөрийг санхүүжүүлж эсминд угтаж авдаг. Ингээд 18 нас хүртлээр та төрөөр хариуцуулан эрүүл мэндийн даатгалаа төлүүлж хэрвээ өвдвөл эмнэлэг тэмтэж сувлалт сувлуулж шаардлагатай им амин дэмүүдэд хөнгөлөлттэй үнээр авч хэрэгэлдэг. Амьдралд учрах нийгмийн эрсдлээр тэжээгчээ алдсан зарим нь тэжээгчээ алдсны тэтгүр тогтоохох нь бий. Энэ болтол өөрөөс хамааралгүйгээр нийгмийн даатгалын тусламж үйлчилгээг хүртэж ирдэг бол насанд хүрсэн иргэн учирч болох эрсдлийг урдчлан тооцоолж нийгмийн даатгалаа өөрөө хариуцсан төлж эхэлдэг. Ингэхдээ албан журмын болон сайн дурын даатгалд даатгуулна. Өмчийн бүх хөвшлийн аж ахуй нэгж байгуулгад хөдөлмөрийн гэр, ажил гүйцэтгэх гэр, хөлсөөр ажиллах гэрээгээр ажиллаж байгаа Монгол улсын иргэн, гадаадын иргэн, харьяалалгүй хүн нийгмийн даатгалд албан журмаар даатгуулдаг. Харин хуваараа хөдөлмөр эрхэлж байгаа болон тодорхой ажил хөдөлмөр эрхлээгүй иргэд сайн дураар нийгмийн даатгалын шимтгэл төлөх боломжтой юм. Монгол улсын нийгмийн даатгалын тогтолцоо нь төлсөн шимтгэлийн орлогыг нийгмийн даатгалын санд төвлөрүүлж, 5 төрлийн сандаа хуваарлан мөн хэмжээний зарлагыг тус тусынх нь зориулалтаар санхүүжүүлэх зарчимтай. Нийгмийн даатгалын санг ажил олгогч даатгуулагч хамтран бүрдүүлсний үндсэндээр даатгуулагч иргэдэд дэтгүр тэтгэмж, төлбөр, зардал авах хөрөнгийг их үсрийг бий болгож, нийгмийн баталгааг нь хангахад чухал үүрэг гүйцэтгэж байна. Дэтгүрийн даатгал, тэтгэмжийн даатгал, эрүүл мэндийн даатгал, үйлдвэрлэлийн осол мэрэгжлээс шалтгаалах өвчний даатгал, ажилгүйдлийн даатгалын санд ажил олгогч болон даатгуулагчаас төлөх хувь хэмжээг харьцгаая. Та сарын цалин хөлс түүнтэй адилдах орлогоос нийгмийн даатгалд 21% шимтгэлийг, хэрвээ хөдөлмөрийн эрүүл ахуй, аюулгүй ажиллагааны эрсдэл өндөртэй ажлын байранд ажилладаг бол 22-23% шимтгэлийг төлөх болно. Гэхдээ үүний 10%-ийг л даатгуулагч өөрөө төлөх ба үлдснийг нь ажил олгогч хариуцан төлдөг. Тодорхойлбол тэтгэврийн даатгалд 7, тэтгэмжийн даатгалд 1.8, ажилгүйдлийн даатгалд 1.2, эрүүл мэндийн даатгалд 2% нь хуваарлагддаг байна. Сайн дурын даатгуулагчийн тухайд дэтгүрийн даатгалд 10, тэтгэмжийн даатгалд 1, үйлдвэрлэлийн осол мэрэгжлээс шалтгаалх өвчний даатгалд 1, нийтдээ 12% шимтгэлийг тухайн үед мөрдөгдөж буй хөдөлмөрийн хөлснөөс багахгүй, түүнийг 10 дахин нэмэгдүүлсэн хэмжээнээс ихгүй байхаар тооцон төлнө. Дэтгэврийн даатгал. Энэ сангаас жилд 360 мянга гаруй даатгуулагч тэтгүр авдаг. Өндөр насны тэтгүрээ 20-оос доошгүй жил шимтгэл төлсөн 60 настай эрэгтэй, 55 настай эмэгтэй, мөн 4 ба түүнээс дээш хүүхдээ 6 нас хүртэл нь өсгөн боожуулсан их өөрөө хүсвэл 50 настайдаа тэтгүрээ тогтоолгож болдог. Ажилсан хугацаа нь 20 жил хүрэхгүй ч 10-аас дээш жил шимтгэл төлж ажилласан бол ажилсан хугацаанд ноогдох тэтгүрийг хувь тэнцүүлэн тогтоолгох боломжтой. Дахир дутуугийн тэтгэвэр. Хөдөлмөрийн чадвараа 50-аас доошгүй хуваар алдсан иргэн 20-оос доошгүй жил шимтгэл төлсөн бол эсвэл дахир дутуу болохын өмнөх 5 жилийн 3 жилд нь тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн бол дахир дутуугийн тэтгэвэр авах эрхтэй. Нийтдээ 3-аас доошгүй жил тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн даатгуулагч хөдөлмөрийн чадвараа 50-аас доошгүй хуваар алдсан бол шимтгэл төлсөн хугацаанд ноогдох дахир дутуугийн тэтгэврийг хувь тэнцүүлэн тогтоолгох боломжтой. Дэжээгч алдсны тэтгэвэр 20-оос доошгүй жил эсвэл нас бархын өмнөх 5 жилийн 3 жилд нь тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн даатгуулагчийг нас бар бол түүний асрамжинд байсан гэр бүлийн хөдөлмөрийн чадваргүй гишүүд дэжээгч алдсны тэтгэвэр тогтоолгон авах боломжтой юм. Харин нийтдээ 5-аас доошгүй жил үүнээс аль нэг жил нь тасралтгүй тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн даатгуулагч нас барбал түүний гэр бүлийн хөдөлмөрийн чадваргүй гишүүдэд тэжээгч алдсны тэтгэврийг хувь тэнцүүлэн тогтоолдог. Тэтгэмжийн даатгал. Энэ сангаас жилд 220 мянга гаруй даатгуулагч тэтгэмж авдаг. Хөдөлмөрийн чадвар түр алдсны тэтгэмж. Даатгуулагч ердийн өвчний улмаас хөдөлмөрийн чадвараа алдаж түр хугацаагаар ажилгүй байх үед энэхүү тэтгэмжийг авдаг. Хөдөлмөрийн чадвараа түр алдахаас өмнө 3 ба түүнээс дээш сар шимтгэл төлсөн байхыг шаардна. Жирэмсний болон амарчсны тэтгэмж. Жирэмсний болон амарчсны тэтгэмжийг 12 сараас доошгүй хугацаанд үүнээс сүүлийн 6 сард нь тасралтгүй тэтгэмжийн даатгалын шимтгэл төлсөн даатгуулагч их авах эрхтэй. Оршуулгын тэтгэмж. Нийтдээ 36 сараас доошгүй сар тэтгэмжийн даатгалын шимтгэл төлсөн даатгуулагч нас бар бол түүний ар гэрт нь оршуулгын тэтгэмж олгодог. Ажилгүйдлийн даатгал. Энэ сангаас жилд 18,000 орчим иргэн ажилгүйдлийн тэтгэмж авдаг. Ажилгүйдлийн тэтгэмж нийтдээ 24 сараас доошгүй хугацаанд үүнээс сүүлийн
9 сард нь тасралтгүй ажилгүйдлийн даатгал төлсөн даатгуулагч ажилгүй болвол ажилгүйдлийн тэтгэмж олгоно. Мэргэжлийн сургалтанд хамрагдах эрх мөн энэ сангаас ажилгүйдлийн тэтгэмж авах болцол хангасан даатгуулагчийг мэргэжил олгох болон давтан сургалтанд хамруулахтай холбогдсон зардлыг санхүүжүүлдэг. Эрүүл мэндийн даатгал. Энэ сангаас жилд давхарцсан тоогоор 4.6 сая орчим иргэн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авдаг байна. Эрүүл мэндийн даатгалын сангаас эмнэлгийн тусламж үйлчилгээний зардал, сувллын тусламж үйлчилгээний зардал, эмийн үнийн хөнгөлөлтийн зардлыг нийтдээ 12 сараас доошгүй хугацаанд нийгмийн даатгалын шимтгэл төлсөн даатгуулагч авах эрхтэй. Нийгмийн даатгалын байгууллагатай гэрээт төрийн болон хувийн хэвшлийн 1000 гаруй эрүүл мэндийн байгууллагаас оншилгоо шинжилгээ, хэвтүүлэн эмчлэх, өдрийн эмчилгээ, амбулаторийн үйлчилгээ, уламжлалт болон нүхэн сэргээх эмчилгээ, өндөр өртөгтэй зарим тусламж үйлчилгээнд шаарлагдсан протез, ортопед эмнэлгийн хэрэгсэл, хорт хавдрын болон бусад хөнгөвчлөх эмчилгээ зэрэг үйлчилгээ авах боломжтой юм. Мөн даатгуулагч эрүүл мэндийн даатгалаа ашиглан 20 бүлгийн 183 ерөнхий нэршлийн 817 худалдааны нэрийн эмийг 40-80% хөнгөлөлттэй үнээр авах эрхтэй юм. Үйлдвэрлэлийн осол мэрэгжлээс шалтгаалсан өвчний даатгал. Хэрвээ та албан журмын даатгуулагч бол тус санд төлөх шимтгэлийг ажил олгогчтой хариуцсан төлдөг. Харин сайн дурын даатгуулагчид өөрсдөө хариуцсан төлнө. Энэ сангаас үйлдвэрлэлийн осол мэрэгжлээс шалтгааллах өвчний улмаас тахир дутуу болсон даатгуулагчид тахир дутуугийн тэтгэвэр, дэжигч алдсны тэтгэвэр, хөдөлмөрийн чадвар төр алдсны тэтгэмж, нүхэн сэргээх болон урьдчилан сэргийлэх зардал, сувллын хувьсах зардлыг санхүүжүүлдэг. Нийгмийн даатгалын шимтгэл төлснөөр даатгуулагч та хэдийн хэмжээний зардлыг нийгмийн даатгалын сангаас гаргахыг хийсвэр жишээн дээр тооцоолж үзье. Эргэн цэцгээ. Нийт 20 жил ажиллахдаа 500 сая төгрөгийн цалинтай байсан гэж үзвэл сар бүр нийгмийн даатгалын шимтгэлд 50 сая төгрөг төлнө. Инхээр жилд 600 сая, 20 жилд 12 сая төгрөг төлөх юм. Эрүүл мэндийн даатгал. Даатгуулагчид эрүүл мэндийн даатгалын сангаас үзүүлэх тусламж үйлчилгээний санхүүжилтийн дээд хэмжээ жилд 2 сая төгрөг байдаг. Даатгуулагч жил бүр ийм хэмжээний эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авч байсан гэж тооцвол 40 сая төгрөг болж байна. Жирэмсэн амарчсны тэтгэмж. Монгол эмэгтэйн дундаж төрөлтийн тоо 3. Даатгуулагч 3 хүүхэд төрүүлсэн гэвэл нэг удаагийн жирэмсэн амарчсны тэтгэмжэд 2 сая, 3 удаа амаржихтаа нийт 6 сая жирэмсэн амарчсны тэтгэмж хэлбрээр нийгмийн даатгалын сангаас авсан байна. Хөдөлмөрийн чадвар төр алдсны тэтгэмж. Даатгуулагч цэцгээ 20 жил ажиллахдаа 10 удаа эрүүл мэндийн шалтгааны улмаас тус бүрт 10 хоног эмнэлэг тавьдсан байна. Нийгмийн даатгалын шимтгэл төлсөн хугацаанаас хамааран дунджаар нэг удаа 125 сая төгрөг авсан гэж тооцвол нийт 1 сая 250 сая төгрөгийг хөдөлмөрийн чадвар төр алдсны тэтгэмж авах юм. Ажилгүйдлийн тэтгэмж. Даатгуулагч 20 жил нийгмийн даатгал төлж ажиллахдаа 5 удаа ажиллаас чөлөөлөгдөж ажилгүйдлийн тэтгэмж авсан гэж тооцвол нэг удаад 806 сая 604 төгрөг, нийт 5 удаа тэтгэмж авахдаа 4 сая 33,020 төгрөгийн ажилгүйдлийн тэтгэмж ажилгүйдлийн даатгалын сангаас авах тооцоо гарч байгаа юм. Өндөр насны тэтгэвэр. Даатгуулагч 55 насндаа тэтгэврт гарч Монгол эмэгтэйн дундаж наслалт болох 75.5 насалнаа гэж тооцвол 20.5 жил тэтгэвэр авна. Хэрвээ сар бүр 230 сая төгрөний тэтгэвэр авч байсан гэж тооцвол нийтдэээ 56 сая 350 сая төгрөний тэтгэвэр авах юм. Энд тахир дутуугийн тэтгэвэр, тэжээгч алдсны тэтгэвэр, хөдөлмөрийн чадвар нөхөн сэргээхтэй холбоотой зардал, мэрэгжлийн сургалтанд суралцах зардал, оршуулгын тэтгэмж зэргийг тооцож үзээгүй боловч даатгуулагч цэцгээ 20 жил хөдөлмөр эрхлэхдээ 12 сая төгрөг шимтгэлд төлөөд хариуд нь 107 сая 650 сая төгрөгийн үйлчилгээг нийгмийн даатгалын сангаас авах тооцоо гарч байна. Нийгмийн даатгал төлснөөрөө та зөвхөн нийгмийн даатгалын үйлчилгээг хүртээ зогсохгүй. Нийгмийн олон төрлийн харилцаанд ороход даатгал таны найдвартай батлан даагч байх болно. Тухайлбал, иргэд арилжааны банкнаас орон сууцны тэтгэврийн хэрэглээний цалингийн гэгчлэн зээлийн үйлчилгээ авахд шаарддаг зүйлсийн нэн тэргүнд нийгмийн даатгалын шимтгэл төлсөн байдал бичигдэх болсон. Түүнчлэн визтэй зорчдог гадаадын улс орнуудын визний нөхцөлд нийгмийн даатгалын шимтгэл төлсөн хугацаа шимтгэлийг хувь хэмжээг чухалчлан үздэг болсон байна. Сүүлийн 10 жилд Монгол улсын хүн амын тоо 16.1% өссөн бол ахмад насны тоо 21.9% өссөн байна. Амьдралын чанар сайжирсантай холбоотойгоор дундаж наслалт ч жил бүр нэмэгдэж, төрөлтөөс тооцсон дундаж наслалт 65.77 болсон бөгөөд эрэгтэйчүүд 65.9, эмэгтэйчүүд 75.5 насалж байна. Хүн ам зүйн өөрчлөлттэй холбоотой хууль эрх зүйн болон үйлчилгээний шинжилгээг нийгмийн даатгалын салбарт тасралтгүй хийж, даатгуулагчдын амьдралын баталгааг сайжруулахад анхааран ажиллаж байна. Амьдралд учирч болох нийгмийн эрсдэл бүрийг тань хуваалцаж, өөдөө дэмжих ирээдүй тань өгсөх тулгуур байна гэдэгт итгэн бүх нийтээрээ нийгмийн даатгал даатгуулцгаая. Нийгмийн даатгал таны насан туршийн баталгаа.